Ирээдүйдээ одоо нэг Монголын ард түмний бас нэг онцлог байна. Тэр нь юу гэхээр ирээдүйдээ их өдрөг ханддаг. Одоо ямар ч судалгаан дээр аваад үзэхэд та ирээдүйдээ хэр ихтэй байна гэж асуухад 80% нь би ихтэй байна гэж хандж байгаа. Тэгэхээр энэ бол ирээдүйдээ ихтэй, өрхөөхтдээ ихтэй тийм ээ. Энэ одоо явж байгаа бас болж байгаа зүйлээ улам болгоод явнаа. Юу ч гэсэн энэ орны энэ одоо ирээдүйн эзэд нь бид юм аа. Бид ихтэй байна, бид чадна л гэж ингэж харж байгаа. Тэгээд миний ард түмэн чаднаа, сайхан байнаа. Ард түмэндээ одоо дахин дахин баярлалаа.